Өглөөний жаварт дарчих винэгээд үргэлж хайраа дэвссэн ичимээ. Цагаан сэтгэлийн сүүтэй хувингтэн цалгихгүй юмсан гээд. Оройн мэнд манайхаан. За, яг одоо би дахиад нэг хөөрхөн мэндчилгээ дэвшүүлэх гээд ирсэн байна. Улаанбаатар хотоос хүү Батболдынх нь гэр бүлээс ээж нь өнөөдөр 84 нас хүрж байгаа. Тэгээ хайртай ээжд маань ийм гоё бэлгүүдийг дамжуулаад өгөөрэй гэсэн ээж дээр ирсэн байна. Тэгээд энэ сайхан буурай маань яг одоо үр хүүхдүүдтэйгээ төрсөн өдрөө тэмдэглээд байж байгаа. Тэгээ бүгдээрээ орж баяр дээр нь баяр нэмээ, за ямар хуу хүлээж авах нь бас харцгаая. Сайхан баярлж гин үү та? За, манайх болохоор мэндчилгээ дамжуулдаг пэйж байдаг байхгүй юу? Нандин өгүүлэг шүлэг мэндчилгээ гээд. Тэгээ өнөөдөр нэг эрхэм хүний маань төрсөн өдөр ажиллаж байгаа маа. Очоод гэнтийн бэлэг бариад өгөө гэж бид нарыг явуулсан юм. Тэгээ танд ийм гоё цэцгийн баглаг зориулж боожээ. Энийг тандаа өгч байна. За, тэгээд мөн төрсөн өдрөө сайхан тэмдэглээрээ, тандаа хайртай шүү гээд энэ амттанг. За, болоогүй, энэ дотор бас юм байгаа. Энэ дотор болохоор за энэ баярын еноог бас танд явуулж байгаа дарсыг. За, одоо ер нь мэндчилгээ хүргээгүй, мэнд хүргээгүй үлдсэн хүүхдүүд байна уу? Орой хүүхдүүд олон байна л тэнд. Зөндөө хүүхдүүд байна уу? Өнөөг л ажил бүгд ярьж байгаа. За, тэгээд бид нарт болохоор хинээс хандсан байх гэж бодож байна та? За, манай хоёр охин бол гэж очив. Хоёр охин болов гэж бодож байна. Энд байдаггүй. За, тэгээд манайх болохоор сэтгэлийн үгтэй мэнд захиаг нь хүлээж аваад тэгээд танд уншиж өгөх юм. Тэгээ энэ дотор маань хинээс вэ гэдэг нь байгаа. Би танд уншаад өгөх. Хайртай ээж Муужаа тандаа төрсөн өдрийн мэнд хүргье гэж явуулсан. За, тэгээд бодол хөвөрч тавилан хөврөх замланд бурхан шүтээн ижий тандаа эрхэлж нэг тайтгардаг даа. Сэтгэл гэгэлзэж зүрх догдлох мөчид сүүн бурхан ижий таныгаа дуудаж бас нэг тайвширдаг шүү үрсэн. Хайртай ээж Муужаа тандаа төрсөн өдрийн халуун мэндийг дэвшүүлье. Улаанбаатар хотоос Батболдынх нь гэр бүлээс ирүүлж байгаа юм танд. За. Ер нь тэгж бодоогүй юу та? Бодоогүй. Бат. Дандаа сайн яваарай үр минь. Өдөр бид нар луу яриад одоо хүргээд өгөөч гээд. Тэгээ бид нар бүр болж өгдөггүй, тэгээд оройн ирж байгаа юм тань дээр жоохон оройтуулчлаа гэж. Ёстой уучлаарай. За, тэгээд ингэсэн тандаа зөндөө их талархаж явдаг аа. Ээж хүүгээрээ орчлон төсөөлөх хамгийн хэцүү байдаг. Үр хүүхд бидэндээ урт наслаад үргэлж дэргэд минь байгаарай ээжээ гэдэг үгийг дамжуулаад өгөөрэй гэсэн. За, тэгээд сайхан буурал ээж минь байгаадаа л сэтгэл тэнгэр мөр их залхдаг шүү. Миний ээж урт наслаарай. Хайлган буурал ээжийн минь байгаад болохоор л хорвоогийн нарыг хоёр юм шиг дулаахан хүлээж авдаг шүү ээжээ. Миний ээжээ дэргэд минь л байгаарай. Хайртай даа тандаа гээд 2026 оны 1 сарын 4-нд гээд ийм гоё захидалтай мэндчилгээ хүргэж яваа. За, тэгээд та миний хүүхдүүдэд юу гэж хэлмээр байна? Аа, хүүхдүүддээ урт удаан насал сайн сайхан улс их олондоо үнэтэй хүндтэй ажил төрөл сайхан хийдэг. Энэ 26 онд ажлын өндөр амжилт гаргаарай. Бүгдээрээ эрүүл байгаарай л гэж хэлье. За. Бүгдэндээ хайртай шүү гэж. Гоё гэнтийн бэлэг байж чадсан уу? Чадсан. Та хэдэн нас хүрж ийн эмээ? 80 гарч байна. Ямар гоё юм бэ. Баярлалаа эмээ. Танд бас урт насалж удаан жаргаарай та. Үр хүүхдтэйгээ олон жил аз жаргалтай байгаарай за. Шүү. За, баярлалаа танд. За. Дахин дахин залбирдаг ичимээ.. Үнний.